Сайн бацхан уу. Заян залуу хуулийн фирмээс сар болгон тодорхой нэг эрхцүүлэн чиглэлээр зөвлөгөө мэдээл хүргэж байгаа билээ. 2 дугаар сард бид бүхэн гэр бүлийн эрхцүүлэн чиглэлээр зөвлөгөө мэдээл бэлтгэн хүргэж байна. За өнөөдрийн та бүхэнд хүргэх сэдэв бол гэрлэлтийн гэрээний талаар та бүхэндээ тодорхой мэдээлэл зөвлөгөө хүргье гэж шийдсэн юм аа. За гэрлэлтийн гэрээ гэдэг бол эхнэр нөхөр болох гэж байгаа. Эхнэр нөхөр болсон хүмүүсийн хооронд хийж байгаа тохиролцоо юм аа. За гэрлэлтийн гэрээ бол сайн дурын үндсэн дээр хийгдэх ёстой гэрээ байгаа. За гэрлэлтийн гэрээний үүсэл хөгжил гэж ярих юм бол эртний Ромоос эхлэлтэй гэж бол судлаачид бол үздэг. За гэрлэлтийн гэрээ бол манай Монгол улсын хувьд бол шин тутам төрж байгаа ойлголт юм уу? 1920-аад оноос хувийн өмч одоо хүлэн зөвшөөрөх бий болсон үеэс эхлэж болвол гэрлэлтийн гэрээ гэсэн ойлголт бол гарч ирсэн юм аа. За одоо манай 90 оноос өмнөх бол ганц одоо түштиг тулдах харилцдаг бас Орос улбаны усад л гэхэд л 1995 онд бол иргэний хуайлдаа гэрлэлтийн гэрээний талаар зөвсөлтийг оруулж өгсөн байдаг. За 96 онд бол энэ талаар бол гэр бүлийн тухай хуулинда оруулж өгсөн байгаа юм аа. За манайх бол хуучин бол социализмын нийгмийн үед 1973 оны гэр бүлийн хууль маань бол 99 оны хүртэл хүчин төгөлдөр мордтож явсан. Тэгээд 99 онд шинжилгээ хийрүүлсэн гэр бүлийн тухай хуулиар бол энэ талаар бол бас тодорхой санаануудыг тусгаж өгсөн байдаг. За мөн 2002 оны иргэний хуулиар шинжилгээ найруулахаар бол гэрлэлтийн гэрээний талаар бол хуулинд бол заагдж өгсөн байгаа. Гэрлэлтийн гэрээ гэдэг бол гэр бүл болж байгаа эхнэр нөхрийн хооронд хийгдэх тохиролцоо юм. Гэрлэлтийн гэрээ нь сайн дурын үндсэндээр байгуулагдах ёстой. Гэрлэлт гэдэг нь насан туршдаа нэг нэгнээ хайрлаж, юуж тохиолдсон хамтдаа даван туулна гэсэн итгэлийн үндсэндээр бий болдог. Гэсэн ч тэд гэрлэлтэд насан туршид үргэлжлэх бат бөх харилцаанд хүргэхийг хичээдэг юм. Хинч салж магадгүй гэж гэрлэлдэггүй шүү дээ. Гэрлэлтийн гэрээний дэвшилттэй тал нь гэрлэгчд өөрсдийн эрх ашиг сонирхлын дагуу гэрээгээ байгуулах, ингэснээр гэрээгээр хүлээсэн эрхээ ямар нэгэн байдлаар эдийн болон эдийн бус баялагтай холбогдсон маргаан зөрчлөөс сэргийлэх, хууль зүйн хувьд аж ахуйд ач холбогдолтой бөгөөд талуудын өөрсдийн хүсэл зоригийн хувьд шийдэгдэж байгаа учраас зөв шийдвэр гаргахад нөлөөлөх, мөн шүүхийн ажиллагааг хөнгөвчлөх сайн талтай юм. Гэрлэлтийн гэрээ нь харин ч эсэргээр гэр бүл салалтыг багасгах нэг хүчин зүйл байж болно. Гэрээ байгуулах нь гэрлэгчт нэг нэгнийгээ харилцан хүндэтгэж байгаа нэг хэлбэр төдийгүй салах үедээж ямар нэг маргаангүй салах боломжийг олгодог зэрэг давуу талууд олон байдаг. Сүүлийн үед залуучууд энэ төрлийн гэрээг ихээр сонирхож хийх болсон нь ажиглагдж байна. Гэрээндээ хосуудын гэр бүлийн өмнө хүлээх хариуцлага, өмчийн болон бусад харилцааг хэрхэн зохицуулах талаар тусахаас гадна салж хүүхэд өнчрүүлсэн тохиолдолд хідэн төгрөгийн нөхөн төлбөр төлөхийгч тодорхой тусгах хэрэгтэй. Хос хоёрын хүсэлтээр хуулийн хүрээнээс илүү нарийн заалт оруулж байна гэсэн үг. Өмч хөрөнгөний асуудлаас болоод эмэгтэйчүүдийн дунд гэрээ хийснэн дээр юм байна гэх болгоомжлол бий болжээ. Манай улсын хууль тогтоомжоор хэрхэн зохицуулагддаг вэ? За Монгол улсын иргэний хуулийн 125-р зүйлийн 2-р хэсэгт бол гэрлэгчд эд хөрөнгийн зарим эрхийг гэрээгээр зохицуулж болно гэсэн заалт байдаг. За гэрлэлтийн гэрээг бол гэрлэхээс өмнө бол хийж бас болдог. За энэ тохиолдол бол гэрлэлтэд батлуулж бол уг гэрээ хүчин төгөлдөр болно. Харин гэрлэлтэд батлуулахгүй бол уг гэрээ бол хүчингүй болдог. За гэрлсэн хосууд гэрлэлтэд батлуулсны дараа бол бас мөн энэ гэрээг бол хийж болдог. За ингэсэн тохиолдол заавалжгүй бичгээр үлдэж нотариатор батлуулсан байхыг бол хуулийн шаардлага тавьгдсан байдаг юм аа. Уг гэрээ нь гэрээнд тавигдах үндсэн шаардлагыг хангасан байх ёстой. Үүнд нэгд агуулгын хувьд хуульд гарчлаагүй байх. Энэ нь уг гэрээний иргэний хууль, гэр бүлийн тухай хууль болон бусад холбогдох нөхцөлийг зөрчөөгүй байх ёстой. 2. Хэлбэрийн хувьд. Энэ нь гэрлэлтийн гэрээг үндсэн хуулийн 132-ын 2-т заасанчлан бичгээр хийж нотариатор гэрчлэнэ. 3. Субъектийн хувьд. Энэ нь иргэний гэр бүл болох насанд хүрсэн иргэний эдийн засгийн бүрэн чадамжтай сайн дурын үндсэндээр гэрлэхийг хүсэж байгаа эрэгтэй эмэгтэй гэрлэгчд байна. 4. Хүсэл зориг. Хүсэл зоригийг илэрхийлэх түүний үр дагавар нийцтэй байх гэсэн 4 шалгуурыг хангах ёстой. За энэ төрлийн гэрээ хэрэгтэй залуучууд бол иргэний хууль болон гэр бүлийн тухай хуулийг зөрчсөн агуулгатай зүйл заалт оруулахыг бол хоригддаг. За мөн эд хөрөнгийн харилцаанаас бусад харилцааг зохицуулсан зохицуулалт оруулахыг бол хуулиараа хоригдж өгсөн байгаа.
гадны орнуудад энэ гэрээ хэрхэн зохицуулагдж байна вэ? За хөгжингүй улсуудад бол гэрлэлтийн гэрээг бол зайлшгүй бараг байгуулдаг, гэрлэлтэд бараг бүртгүүлэхтэй хамт байгуулдаг гэж хэлж болно. За энэ тухай энэ талаар бол статистикаас үзэх юм бол Америк нэгдсэн улсад бол нийт гэрлэгчдийн 86%, за Канадад бол 73%, за Англи, Франц, Италид бол бас мөн энэ хэмжээний нийт гэрлэгчдийн бол ихэнх хувь нь бол энэ төрлийн гэрээг бол хийж байгаа юм аа. Ийм гэрээ байгуулаагүй бол олон нийтэд ихээхэн шүүгэн тарьдаг жишээг ханхүү Хари Уильям нарын жишээнээс тод харж олно. Гэрлэлтийн гэрээ гэрлэж байгаа хүмүүс өөртөө хийхээс гадна өмгөөлөгч, нэтриатч хийж болох талаар Италийн хуульд заасан байдаг. За Европын болон Америкийн улсуудын төрлийн гэрээнд бол зөвхөн итөрнгийн харилцаанаас гадна бол биений халамжлах итөрнгийн бус харилцааг бол зохицуулсан зүйл залтыг оруулж өгдөг бол хуулиар зөвшөөрж өгсөн байдгаар бас нэг онцлог. Тэр байтугай бол Итали, Францад бол эхний нөхөр хоёр бол амралтын өдрөө хэрхэн өнгөрөөх, за ямар бидэл бэлгэсэлэлцөх зэрэг бол нарийн деталь юмудаа хүртэл энэ гэрээгээр зохицуулсан жишээнүүд бол байдаг. За Оросын холбооны улсууд бол эрчимтэй уулын төрлийн гэрээг ол хийж байгаа. Ихэвчлэн бол Оросууд бол дээдсийн хүрээнийхэн хийдэг статистик байдаг. Гэхдээ бол нийт Оросууд бүртгүүлсэн гэрлэлтийн гэрээний 86 орчим хувь нь бол гадны иргэдтэй гэр бүл болсон хүмүүс бол гэрлэлтийн гэрээ хийж байна гэсэн статистик бол байдаг. Бүгд найрамдах Солонгос улсад гэр бүл эмэгтэйчүүдийн яам нь энэ асуудлыг хариуцдаг. Хууль нь маш чанга. Хэрэг гэр бүл салбал хүүхдийг эцэгт нь өгдөг болсон. Энэ хууль хэрэгжиж эхэлснээр гэр бүл салах нь буурсан гэдэг. Бүр гэрлэлтийн гэрээ гэсэн нэртэй кино хүртэл захиалгаар хийлгэгдэж, энэ гэрээний ач холбогдлыг сурчилсан байна. Эцэгтэн дүгнэлт хэлэхэд бол гэрлэлтээ батлуулах гэж байгаа болон батлуулсан хэн бүхэн гэрлэлтийн гэрээг хийгэрээ. Энэ бол танд өөрт нь ач холбогдолтой шүү. За энэ гэрээг бол хийхээр бол хүмүүс бол хүмүүсийн сэтгэхүйд бол дөнгөж гэрэлж байж бараг салах тухай бодож ийн бодол орж байна гэдэг бол буруу ойлголтоос уу салах хэрэгтэй. Энийг бол ямарваа нэгэн хэлбэрээр хүнээр тусгаж авах, буруугаар ойлгох нь бол буруу шүү. Эрхцүүлсэн соёл өндөр хөгжсөн оронд бол энэ бол энгийн үзэгдэл юм аа. Эргээд та бүхнийг бол мэдээж хүн болгон гэрлэлтээ батлуулахдаа салж магадгүй салах гэж байна. Ирээдүйд сална гэсэн бодлоор бол хинч гэрлэлтээ батлуулдгүй. Эрхцүүлсэн соёл өндөр хөгжсөн орнуудад бол энэ бол гэрлэлтээ батлуулж байгаа нэг хэсэг нь бол болж өгдөг. Магадгүй энэ гэрлэлтээ цуслуулж байгаа сүүлийн үед бол шүүхийн практикаас харахад бол нийт шийдэгдэж байгаа хэргийн бол бараг 10 орчим хувь нь бол энэ гэр бүл цуслахтай холбоотой хэрэг маргаан байдаг. Эндээс харахад бол гэрлэлтээ цуслуулж байгаа яг тохиолдолд бол хэрвээ ийм гэрээ байгуулсан тохиолдолд бол заавал муудалцаад авах шаардлагагүй, гэрээнийхээ дагуу эд хөрөнгөө хуваагаад авчих боломжтой, шүүхийн ажиллагч гэсэн өнгөлөх өрсдөө ч гэсэн сэтгэл зүйн хувьд бол маргалдаж мэтгэлцээд байхгүй, өвтэйгээ салах бол боломжийг олгодог орон ус дагуу талтай байгаа. За өнөөдрийн сэдвэр та бүхэндээ гэрлэлтийн гэрээний талаар багч гэсэн мэдээлэл өгсөн гэж найдаж байна. Манай фермийн хууч өмгөөлөгч нар 2019 оны 2 сарын 28-ны өдөр 15-аас 18 цагийн хооронд гэр бүлийн асуудлаар бол хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө мэдээллийг бол өгөх гэж байна. Та бүхэн хүрэлцэн ирээрээ дэлгэрэнгүй мэдээлэл бол доорх хуудаснаас аваарай.